Сайн уу та бүхэнд энэ дэмд хүргэе. За, крипто үрсэн энэ 7 оны дугаар хэлмэлсэн байна. За, энэ 7 оноор юу байна таам юм? За, энэ 7 оногт энэ AirDrop-тай бидний холбоотой мэдээллүүд за, нэг дугаар сүмд оролцсон байгаа. За, тэн дээр бас дуртай тутуултайсан дээр нүүр зүйлсэж байгаа тул тэгүүлсэж ярина. За, тэрнээс өмнө AirDrop гэсэн дээр Agent Layer гэдэг төсөл тухай ярий. За, энэ төсөл тухай өнгөрсөн жил бас ярьж ирсэн. Яг л төсөл нь мартчихсан шүү. Аа, re-stake юм боё одоо. Stake хийсэн Ethereum-ээ дахиж stake хийх боломжтой гэсэн. За, эднийх төр бол одоо эдний төр хадгалж байгаа одоо нэг өөр нийт мөн мөний хэмжээ олонгууд одоо аа тийш нөө лимит болсон шүү дээ. Тийм, тэгээд өсөөд дөрөвт орж исэн байна. Lido, Maker, Aave-ийн ардлаас одоо хамгийн том дөрөвт одоо хүмүүсийн Ethereum болон Stake Ethereum-ээ дахиж stake хийж чадлах форм болж хөрсөн байна. Нэг талаа хүүгийн бараг хүү гэж явуулж байна тийм. Нилээ олон ашиг олох боломжтой юм байна та. Тэний давуу тал нь юу вэ? За, эднийх энэ ингэсээр нөгөө юу давхар өгөөж хүртэх боломжтой. Одоо нөгөө нэг Ethereum-ийг төгчихгүй л болчих юм да. Stake хийгээд гацаач гэсэн юм бол хайж stake хийгээд өөр одоо хөлөнд оруулах боломжтой тийм уян хатан liquidity-д сажиж байгаа гэх зэрэг зөндөө олон юмуд ярьдаг. За, эднийх бол угсаа coin гаргаад өгөх байх гэсэн хүлээлттэй байгаа. Гэтэ хизээ гэдэг нь тодорхойгүй. За, энэ дээр бол бодвол stake Ethereum хажигээр л coin гаргах хэрэг авах байлгүй гэж бодож байна. Эдний хавс ингэдэг нилийн томсод нэг ингэ альцэнэ болцсон байна. Нилийн coin гаргах үү. Нүүр тань уу чи маа татаалаа төв аав гэж ажсан эндээс өөрийнхөө хөрөнгө шат өрөөнд нилийн том сажиллууд л авах гэхтээ. За, мэдээж тэгээд том төлөгч нар нилийн өндөр өгөөж байгаа явах бах. За, өөр. За, өөр нэг сайн мэдээ байгаа. За, юу? Тэр шууд хэлэлт. За, заац би хэлж болох. Кристен Бэл Монгол төрж байна. Christopher Wallace гээд за одоо Америкийн за төв банкны тузын л гишүүр юм. За, Fed Governor гэж тийж болох уу? За, ямар ч байсан энэ хүний нэг мэдээлэл байгаа. За, энэ альбан шалгын юм хэлсэн үг нэг баяг. Юу ч хэлсэн мэ гэдэг тэгэхээр Who are you? Me I me. Ауга магаа. Хэлсэн үг нь бас тэгэхээр одоо ингээд crypto засаг дээр байгаа Snit stable coin-ийн 99% нь ингээд USD юу Америкийн доллар байгаа. За, ингээд блокчейн крипто DeFi салбар хөгжснөөрөө долларын одоо тэр нөгөө нэг reserve currency буюу одоо тэр нөгөө нөөцлөлт валют байх боломж нь багасна гэдэг зүйл харин эсэргээрээ одоо ийм DeFi гэдэг зүйл хөгжснөөрөө долларын одоо тэр нөгөө нэг хоёрхол харин илүү болно батчих боломжийг өгч байгаа. Энэ бол ингээд ямар нэгэн байдлаар долларын хэсэг бол тийм аюул зах хийсэн зүйл бол биш ээ. Эсэргээр Америкт ашигтай юм шүү дээ. Тийм 2015 онд болсон тийм conference дээр ярьсан байна. За, тэгээд энэс гадна нөгөө нэг бас нэг яригддаг гэсэн зүйл бол биткойн Ethereum дээр одоо 51% дайралт хийх боломжтой гэдэг зүйл нь яригддагс. Энэ бол одоо ингээд ер нь бол боломжгүй болсон гэдэг судалгааг Coinmetrics энэ судалгаа харуулсан байна. За, яагаад вэ гэдэг хэлээ. 51% дайралт аа. Тийм. Тэгвэл майнеруудын 51% нь ерөөсөө ингээд энэ сүлжээнийхээ эсрэг гүйлгээг нь явуулахгүй хацаагаад юм уу? Өөрөөс тийм шинэ гүйлгээ хийгээд тахч юм уу боломжтой. Инженерээ ингээд ашиг хийх боломжтой байдаг. Энэний хэсэг бол ингээд хамгаалт байхгүй зүйл ярьдаг байсан. Тэгмүүт онлайн хувьд болонгууд 51% дайралт хийснээр шинэ гүйлгээг ингээд хийх гацааж болно. Эсвэл гүйлгээг бүр ингээд буцааж болно. Инженерээ улмаа одоо тэр нөгөө сүлжээг нь тусгай ингээд биткойн сүлжээг тах болно гэж байна. Тийм аюулуудыг яриадсан. За, гэхдээ энэ бол онлайн хувьд боломжгүй. Ийм дайралт хийхийн тулд за биткойнер хийлээ гэж бодоход дараач 20 тэрбум долларын зардалтай. Тэгээд 20 тэрбум долларын зардал гарсан гэсэндээ яг энэ хэмжээний одоо нэг 7 сая тийм биткойн майнер риг австай болчихж байгаа. Тэгмээд энэ нь зацал дээр тийм зүйл байхгүй. За, байхгүй байлаа гэхэд тэд нэр өөрсдөө ийм майнер үйлдвэрлэл одоо риг хийлээ гэж бодоход гэсэндээ зардал нь яг 20 сая 20 тэрбум доллар гэдэг нь буухгүй гэдэг зүйлийг ярьсан байна. За, Ethereum-ийн хувьд бол энэ дайралт хийхийн тулд 30 тэрбум доллар 34 тэрбум доллар зардал гарах хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр энэ нь ер нь одоо ингээд боломж нь бол бүр баг байхгүй гэж хэлж болсон тайлхаан гэж шинэ судалгааны үүдэн харуулсан байна. Тэгэхдээ 34 мянган доллар гаргаад таачвал энэгээр хардах боломжтой. Тэгээд гохоо юм гаргаад тэр юм өсөн өсөх хүн байхгүй. Тэгээд байсан ч гэсэн одоо тэгээд энэ чинь зүгээр нэг 51% дайралт хийхгүй 49% нэг нь майнах тоос нэмдэл яж байгаа. Тэгэхээр зардал нь улам өсөх байлгүй. За, энэс гадна одоо тэр AirDrop-ийн дугаар дээр яг үнэ төсөл байгаа Ethereal Apps гэдэг апп ширсэн байна. Хамгийн сүүлд Chogan бол Ethereal Apps-аа ингээд Binance-аар хөрөнгө орсон байна гэдэг.
За Ethereal Labs болгонгод нийтдээ 14 сая долларыг босгосон гэж мэдээ гарсан байна. Тэгээд Binance Labs, Gemini, Bybit, тэгээд Mirana Ventures, OKX гэдэг газруудаас 14 сая долларыг босгосон. За энэ яадаг юм бэ гэдэг ихээр Ethereum Stakes Ethereum-аар баталгаажсан stable coin гарга гэдэг байна. За гэхдээ нөгөө нэг Luna мөнгө алгоритмшиг шаардж байгаа тийм Luna шиг биш юм байл шүү. Бидний шинжилж байгаа стратеги нь болгонгод эстлээс хамгаалсан стратегиэр суурилсан stable coin гэдэг зүйл ярьсан байсан. Hedging strategies гэдэг. Тэгээд ер нь бол ийм stable coin-и зах зээл угаасаа бас юм ирээдүйтэй гэж үзэж байгаа юм шиг байлаа. Ингээд 14 сая доллар тусгсан байгаа. За тэгээд ийм airdrop мэдээллүүдийг Telegram дээр оруулчих гэж бодож байна. Гэхдээ харьцангуй жоохон зардал өндөртэй даалгавартай байх магадлалтай юм шиг байлаа шүү. Ер нь бол airdrop хийж байгаа бол хоёр ангилаад байгаа тийм. Нэг бол үнэхээр зардлаа гараагүй юм бол энэ хадгалах trade хийх ямар нэгэн үйлээ эсвэл test net ашиглаад ямар ч төлбөргүйгээр тухайн гүлийг ажиллаж байна гэдэг нь цаад багт надаа ингээд турш үзэж үзүүлээд airdrop ах магадлалтай. Тэгэхээр airdrop дээр юм хоёр төрлийн одоо төрөлг бараг ангилж болох юм. Test net main бош тийм. За тэгээд энэний араас бас нэг сонирхолтой үйлдэл үзүүлсэн coin нь wall coin байлаа. За wall coin бол хэрэв та мэдэхгүй бол ChatGPT одоо OpenAI CEO Sam Altman-ы эхлүүлсэн crypto төсөл байгаа. За тэгээд эднийх бол ингээд хүмүүсийн нүдний салгуун бүхэлчийг уншиж хүн гэдэг нь баталгаажуулаад за давхар дэлхийд ирэх хүмүүс coin drop юм нэг гэдэг сайн үсийн юм шиг багц лэрж байгаа. Тэгэхээр одоо ч гэсэн та яг одоо world coin application татах юм бол 500 орчим доллар үнэтэй жаа coin шууд wallet нь тах боломжтой. Амаа бол тэрийг яаж withdraw хийж авах вэ гэхээр нөө орчин дээр нүдэн уншуулад тэг авах хэрэгтэй. Мэдээж таврын одоо нүдний ха салгуун бүхэлчийг өөхгүй бол өөр юмтэй чийгээд уншуулах шаардлагагүй бас хамаараа тухайн coin-ыг авахгүй бас өөр шийдэж байна. Тэгэхээр Монголд одоохондоо байхгүй. Орбит бол Солонгос, Япон, Турк мөрөд бол ерөөдөө хийдэг газар байна. Тэнд ууш асуудаг хүмүүс бол бас тодорхой хэмжээнд аваад эхэлчихсэн байна шүү дээ. Тийм. Тэгээд одоо би биометрик дата буюу одоо хувийн энэ мэдээлэл бол өгсөн маш аюултай гэдэг нь угаасаа ер нь яригдаад байгаа сэдв. Тэгээд нэг тийм өөрөө өндөрөө нөлөө жоо сэтгэл хөдлөлтэй байгаа хүмүүс очиод нэг юм шиг 500 доллар авсан дээр байна. Тэгээд сэл санаа сайхан байгаа хүмүүс бол ер нь үрт ихтэй тэр World Coin дээр байгаа юм дий шүү дээ. Тийм ээ. Тэгэл ойл гал нь хаа. Who are you? Me I me. Тийм ээ. Тэгэд эдний тэр coin өсөн шалтгаан болгон гот тэр нөгөө нэг сая мөс нь sore талхуу юм шиг үү шүү дээ. Sore бол үнэхээр яг авч үзлээ. Одоо яг бидний мэдж байгаа хуучин AR нөгөө видео анх гарсан нөгөө Wheels мэд нөгөө past хийж байгаа нэг юм биш үү? Амарчлаг яасан хүн амарчлаг яасан. Одоо бол бүр арай дэндүү next level нэг юм авч үзлээ. Тэгээ одоо яг өнөөдөр 24 онд юм байгаа sore маань 25 он гэхэд ямар хөө хэмжээний AR бид видео гаргаж үзүүлсэн гэдэг нь зүгээр сонирхолтой очлаа. Тэрнээс хүмүүс нэлээ шоглож илээ. Тэ өөрөөх нь зүгээр бичлэгийг тавиад те. Одоо царайлаг залуу удамжаар гарах чинь одоо зардаа чинь томын зургийг видеог явуудан уу та. Sora энийг бүтээвч гэдэг юм. Ийм их бас жоохон joke маягийн юм шиг. Гэтэ Sora л үнээр аимшиг гайхалтай байл. Яг тэрнтэй холбоотойгоор энэ конверсэлд очсон гэж юу хэлж тайлбарлаад байна. Ер нь OpenAI бид холбоотой очсон гэж байна те. За тэгээд энээс гадна өөр нэг сонирхолтой санс надад нэг мэдээ болохоор social media дээр ийм эможи дээр суурилсан нэг тийм GPT 4-ийн модель ажиллаад асуудал хийсэн байгаа юм л да. Тэгэхээр энэ суулгаан болгонгод тэр алгоритм болгон сүйл ингээд бот болоод бот нь болгонгод одоо аюул алгоритм бот мод хүн үл үгшилсэн. Зүгээр сошиал медиа дээр хүмүүс ямар эможи ашиглаж байна. За энэ дээрээс нь үндэслээд криптогийн ашиг хамаарч болно гэдэг судалгаа хийсэн юм байна. За тэгээд энэ дээр болгонгод ChatGPT биш GPT 4 гэдэг модельийг ашигласан. Одоо энэ нөгөө нэг ChatGPT нэртийн үндэс суурилсан. За тэгээд Юусе хийх юм нээр амархан хэрвээ энэ үдер за ингээд эерэг юм уу чи илүү хэшлэгдсэн байгаа бол биткойныг ав. Тэгээд ятгийн үдер биткойныг авчаад магаш нь зарах гэсэн юм. За тэгээд 30-40 өдрийн датаг нэрхэд ашиглаад явах лээ. Илүү магадлал өндөртэй байсан. За тэгээд энэ хүмүүсийг энэ маягаар ажиллаж хийгээд зах зээлийн өсөлтөөс илүү хэшлэл хийж чадсан гэж хэлж байгаа юм л. Тэгэхээр наач нэг ямар хүмүүсийн эможи аа даа гэсэн. Зүгээр дэлхийн нийтэд байгаа л хүмүүс. Гэхдээ эднийх нь ер нь үндсэн суурь нь болгоо сошиал медиа Twitch хэрэгжилсэн. Twitch дээр эрэг эможинууд их явж байвал тэгээд төсч магадгүй. Twitch дээр чангас л юм ажиж байна. Лайк л шүү. Яа, пост дээр зөв юм ажиллаж байна шүү. Аа, тэнд дээр comments юм те. А яг хавс тийм л юм аа л да. Тэгээд хэрэгтэй холбоотой фууч юм уу чинь юм аа. Фууч юм уус хэрэгтэй очих их босл гэдэг утга хараач юм. Дээрэс нь аа, тэр чигт эможи биш тох. Байдэн ч нэг мэдээ лансер ажиллаж шүү дээ. Тиймэрхүү юм дээр нь хийгээд ийм модель ажиллалаа. Ачтай тэр бол хийж чадсан юм би. Энэ цааш та ажиллаад явах юм гэдэггүй ямар ч байсан ер нь бол зах зээлээс илүү өндөр өгөөжийг хүртэж чадсан гэдэг зүйлийг мэдээ олгож битсэн байлээ. Одоо бас крипто төсөлтөө бас Twitter мөн X маань
шууд холбогдчихлоо тий. X-тэй дээр Discord-ийг дээр аюулгүй шууд crypto community-тэй хамгийн шууд холбоо амарлтай платформ болчихлоо шүү дээ. Одоо бүх crypto за NFT төслүүд байна. Тэгээд бид хаанаас баг хамгийн их сурч байгаа нь бүгд Twitter дээр үүждэг тий. Бас scam link-үүд их байгаа. Тий. Бас болгоомж таарах тий. Буруу линк дээр дарж ороод wallet-а холбоо шилжүүлэх гэж юм байна. Би бас анхаарах гэдэг. Одоо энэ airdrop хаант хийх гээд одоо чинь ингээд өндөө airdrop мэтэл орж байгаа тий. Чи одоо энэ дээр нэг wallet-насаа бүх гүлийг битээ хийгээд тий. Одоо чинь нэг wallet-ын дээр баахан ингээд өөр үстэй airdrop-ийн одоо юм уу цогцолцсон байлаа гэхэд өөр нэг scam руу ороод хамаг юм алдахгүй эднээс нэлээ боломжтой. Бас нэг зарим жоо хэрэглэж байгаа нэрээ өөр дахиад шинэ нэг маск нээж аваад гүлийг өшөөд зүгээр шүү. Зүгээрэна. Тэгээд дэлхийн хамгийн шилдэг гарааны бизнесийн хавцсан хөтөлбөрөд Y Combinator байдаг. За эднээс болонгууд request for startup буюу одоо ингээд гарааны бизнес эхлүүлж байгаа бол та энэ чиглэлөөр эхлүүлэх зүгээр юм шүү гэдэг нь одоо хүсэл request-тэй хүсэл гэж ойлгох юм. Гэхдээ нүүн тийм чиглэл маягийн юм гэдэг өгдөг. За энэ дээр болонгууд юу онцсон байсан юм гэхээр stable coin, metaverse гэдэг AI гэдэг зүйлдэг онцсон байсан гэдэг. Тэгээд эхлээд ерөөдөө бол энэ дэлхийн хамгийн шилдэг хавцсан гарааны бизнес хавцсан гэдэг нь Юу нэг чиглэл хүчгэхгүй дээ шүү гэдэг санаа өгдөө шүү дээ. Тэр ч удаар бас Nintendo Labs гэдэг төсөл сарандуу сая маяг босгож сая доллар босгож чадаад байгаа байх. Тэгээд Y Community-ийн хувьд бол өөрөстэй 81 одоо Crypto-тэй холбоотой Web Portal-тэй холбоотой компанид хөрөнгө оруулсан байт юм байна. Том жишээ нэх юм бол та Coinbase, OpenSea гэдэг байт юм байна. Тэгэхээр хэрвээ таны найзууд болж одоо Activity байдаг бол энэ Binance Lab-ийн Y Community-ийн дэвшлээ ой санаа болгоод бичээд хөрөнгө оруулалт аваад ирээдүйд ээж шопыг төсөл үүсгэх юм билүү те олтж үзвэл оо ингэж төсчлөө шүү. За тэгээд Q&A 3 гэдэг төслийн ээж шоптай холбоотой ээж шопыг гэх нь тодорхой болсон. Тэгээд гарах. Юуж нь харин бол OKX гэж эхэлж байна. Аа уг нь бол Binance Smart Pool гарч магадгүй юм болов уу гэсэн ч өгүүл юм шиг байна. Гэхдээ яг хац холуулсан кредит бол анаа болгоод авч болох байх ирээдүйд. Энэрхтэй их л амар гарсан. Ирж шууд юусын нэг хооныхоо одоо 1.5% гэх юм уу гээд хэлүүлсэн байна. За энэ бол нэг community буюу одоо өдний хүртэл нэг хүмүүсийн бас нэг тийм үл тоож байгаатай адилхан гээд бүгэн хэл амталсан юмсэн. Гээд би бас яаж тугаад Discord дээр нараад who are you me I me аа гэж бичсэн байгаа. Ер нь бол энэ AirDrop дээр хамгийн баг шилдэг талс шиг гэж байгаа зүйл аливач юм байна шүү дээ. А сайхан бас StarkNet бас launchсэн. StarkNet бол бас яг AirDrop дээр бас дийлэн Стартнес чинь эсвэл бүх нь өгсөн. Гэтэ снапшот дээр нэлээ урд дуур аваад бас нэлээ жоохон хүмүүс юм. Тэхийл ам давалсан. Хэвээ хуу аюу болсон юм лээ те. Яг байнс дээр гарангуут 7.7% тийм ус нэг амжилсан болсон. Нөгөө нэг эшоп хантрууд болсон. Олон газар шүүд нэг хэдэн саяар стартнес тийш шүүд нэг давсан байгаа. Тэрнтэй холбоотой нэг өгсөн байгаа. Сервер бол арбитражон бол нэлээдгүй хэмжээгээр хүмүүс өгсөн те. Би шинэ грас нэлээ бас нэр хүндтэй байгаа. Одоо ч гэсэн бид бол хоолж жаамсан нэлээ бас ашигтай зам харагдчих тийм ээ. За ингээд миний хүмүүний төгөөг таслаа. За ингээд хөвтөрсөн зүгээс одоо миний зүгээс хөвх мэдээ мэдээл бол ингээд дуусчих. Та хэрэв хөвтөс одоо чинь хөл тавьж байгаа бол Binance болон Bybit шилж ашиглана. Зэрэг Forex дээр трейдингээр бол XM шилж байна тийм ээ. За хэрвээ та MFT fund авмаар байвал за дурын хэдэн ш доорх fund-д CB10 гэсэн код ашиглаад 10% хөнгөлт ийлэх боломжтой байгаа. За яваа цахан. За хэдүүлээ техник шинжилгээнд дэр нэг иргэд апдейт хийгээ авчий. За ерөнхийдөө бол биткойн нэлийн сайдвей маягийн хөдөлгөөнтэй ерөнхийдөө ханшмаа нь бол явж байна. За ямар шоу сайдвей маягтай хөдөлгөөрүүл шинэ. Гэхдээ за ерөнхийдөө урдны өсөлтөө сарах юм бол дандаа нэг юмрхүү за ерөнхийдөө өсөлтөө хөдөлгөөн орж ирээд за нэлээдгүй хугацаанд сайдвей маягийн хөдөлгөөн орж ирээд дахиад өсдөг. За энд ерөөхдөө энэ томоохон том support resistance бүсүүдийн дунд ерөөхдөө яваад байгаа шин. За одоо ингэ харах юм бол ерөөдөө энд болж байгаа юм хөө сайд байдлаа маань ерөөхдөө одоо энэ дахиад жижиг маягаар орж ирж байгаа гэж миний үзэл хараад байгаа. За тэгвэл ерөөхдөө бол бүр том цагаар нарах юм бол нэлээдгүй том өсцөн. Ер нь бол ажгүй нэг correction хөдөлгөөн бол хэдүүл нэрхтэй байгаа гэж дүгнээд байгаа. За ингэ харах юм бол за энэ 15 метр харах юм бол за урдны доор байгаа цаг маань урд нь бол таазулжсэн цаг байгаа даа тий. За эргээ шал болсон. Дахиад шал. За дахиад ойролцоо ирэх юм бол за нэг 5600 гэсэн бүс дээр нилээдгүй том спорт ба. За эндээс ерхэд спортоос хариулт ерхэд бол нилийн том хүчтэй уналт орж ирсэн ч гэсэн аваад өссөн. За дахиад хүчтэй уналт ирсэн. За 2-3 удаагийн спорт аваад дэшиг дахиад өсөлтөө хөдөлгөөн үргэлжлээд явсан.
За одоо магадгүй дахиад ирэх юм бол эндээсээ спорт аваад өсөлтөө үргэлжлүүлж магадгүй. Ерөөдөө магадгүй гэж чаа, тэ. За хэрвээ энэ спорт үйлсийг доошо алдах юм бол за магадгүй энэ дээр дайжгүй pull back хөлөх юм бол дараагийн спорт resistance zone буюу дахиад спорт болж магадгүй бүс төр ирнэ. За энэ нь өөр ямар бүс вэ гэхээр урд нь өөрө ингэж нэлээдгүй том таазуулж исэн. За дахиад таа зэргээч чадлуулж исэн. Дахиад спорт авч болно гэх юм бол 47-400 орчим дээр байга. За миний хувьд бол эндээс орсон long арилжааг бол margin энэ жоохон нэмээд за миний margin нэмэгдээд нэг 45-400 орчим болсон байгаа хаа. Би одоо бол энэ хэд бол stop loss-ийг бол нэмэхтэй буюу за нэг 46-900 орчим руу break even-ийг бол нэмэх break even нь бол дэш шах бодолтой бол байна. За яагаад гэвэл өсөлтөө хөдөлгөөн нэлээд том үржилсэн. За эндээс бол нэрлээдгүй томоохон correction хөдөлгөөн орж ирээд энэ цэгээс доошоо ороод ирэх юм бол за магадгүй нэлээд уналтын хөдөлгөөн орж бараг орсон цэг рүү тэмүүлчих магадaltaй болох үүднээсээ яг харилцаагаа менежмент хийгээд энэ авсаа stop loss-ыг бол нэмэгтэй тавьж болно гэсэн. За арилжаагүй байгаа хүмүүс маань ерхэд бол жоохон одоо нэг юм шиг sideway хөдөлгөөн дээр илүү swing гэхээс илүү ерхэд day trade маягтай хийвэл айгүй зүгээр. За ерхэд бол дээрээс нь short арилжаанд ороод доор наа доороос нь long арилжаанд ороод дээр нь хаагаад за унлаа. Ингээд ерхэд эндээс short buy, short buy, short маягийн хөдөлгөөн үржих боломжтой байдаг. За тэгэхээр одоо эндээс л тэжгүй хэрэв өсөлтөө хөдөлгөөн үржлээд ороод ирэх юм бол эндээс buy даад энд ашгаа аваад эндээс магадгүй сэлдэх ч юм уу. Тиймэрхүү хөдөлгөөнүүдэр bounce маягийн арилжааж болдог. За тэгтээ иймэрхүү bounce маягийн арилжаанд нэг асуудалтай зүйл гарч ирдэг нь юу вэ гэхээр за одоо энэ за цаг руу орлооч. Дээрээс нь short load, buy даад, short load, buy даад гэдэг энэ дээр харин нэг асуудалтай зүйл гарч ирдэг. Иймэрхүү том fake out гарч ирдэг. Энэ дээр ихэд бол одоо за энэ юм их bounce маягийн хөдөлгөөн баав. Эндээс нь short арилжаанд орчээ. Short арилжаа за энэнийхэн дээр жоох stop-loss тавьчихын гууд market маань ийшээ жоох liquidation хамх маягийн хөдөлгөөн орч ичээд байдаг. За тэгээ liquidation хамцныхаа дараа нөгөө очих хэсэг таргет руугаа цэвэрхэн очиж шалгачихдаг. За эндээс дахиад баядлаа. Эндээс дахиад за одоо энд нэг юм liquidation хамц юм чи одоо эндээс дахиад унах хөл үүдэг short арилжаанд орнгууд дахиад дэшигээ сайхан liquidation хамж өгөөд дахиад буцаа боломж цэг рүү ороод ирдэг. За тэгээ дахиад за ингэхэд энэ дээр юм спорт байгаа юм эндээс нь байд чинь уу дахиад доош байгаа юм хөө liquidation хамх маягийн юм хөө хөдөлгөөнүүд байдаг учраас бас жоох эрсдэлтэй гэхдээ эрсдэлтэй гэдэг арилжаанд орохгүй байгаад ч болохгүй мэдээж шалгах хэвээр зэгээс нь шалгаад ашиг авах үе байна алдах үе байна тэгэхээр мэдээж risk reward хэдүүлээ тооцоод мөнгө менежменттэй явчих юм бол дайшгүй болоод ир next. За ойрын цэг биткойнер хамгийн ойрын боломж цэгийг хаана арч байгаа гэхээр 56,000 гэсэн бүтс. За нэг 56,000. За нэг 51 орчим. Ирд бол энэ спорт бүс дээр нэлээ харж байгаа гэсэн. За Ethereum дээр. За Ethereum маань Serenis хэрэгтэй гараад за буцаад нэг жоохон орж ирэхтэй иймэрхүү bullish pattern нүсэд дэш сэтрэлтэй үлгэн ороод ирчихсэн. За ирэхэд бол Bitcoin-ага бодвол арай илүү bullish маягийн хөдөлгөөнтэй бол байна. За харин Ethereum дээр одоо ирэхэд ойрын цаг юм бол Serenis-ийн daily parallel юм уу? За 2780 орчим байгаа. Тэгэж үү спорт цэг бол байгаад байгаа. Тэр мэд бол за одоо л хитрхий их хүсцүү учраас яг айхтар нэг юм их батарейн зургийг хаа жоохон панальтай батарейн зурдаг. Энэ хэд бол жоохон түүх хангалттай бүрдээгүй нэг юм. Энэ хэд бол нэг юм их сайд байм гэдэг л өөрчилж чаад. За ойрын цэг 2780 орчим руугаа тэмүүлэх болов. За дээр нь бол тэр мал 3000 гэсэн том зон дээрээс бол нэлийн том алцаад байгаа. Тэгээ 3000 руу нэг гараад буцаж унаа дахиж 3000 руугаа татаа дахиж унаад ердөө 3000 гэсэн нэг юм хүү жижиг гэн таазуул нилээдгүү Ethereum өсөлтөнд бол нэлийн том таазуулж байгаа гэсэн. За ингээ арах юм бол 3000 та тэмдэглэгийг нь харуул. За урд нь бас нэг юм хүү шал болж исэн цэг байгаа юм байна. Энд бас шал болж исэн байна. Энд таазуулж исэн цэг байгаа юм байна. Энд дахиад таазуулж исэн цэг ихэд бол байгаа юм байна. За ихэд бол тэгээд ханш бол яадаг вэ гэхээр ерөнхийд нь юм хөө тэгш ханш дээр айгүй хүмүүсийн сэтгэл зонд олд юм шиг. Одоо жишээ нь яг биткойны түүхийг харах юм бол хэдүүлээ харвал яг л ерөнхийдөө 69,000 гэдэг дээрээс доош унжилсан. Ерөнхийдөө бүхэл таон дээр хүмүүс айгүй зарах дуртай, авах дуртай байдаг. Тэгэхээр нэг юм ерхүү бодолтой байна. Тэр мэд бол доош параллел айн лог нэг ирээ шалгаад өсөлтөө өөрчлөлт ажиг болох гэж бодчихно. За USDT dominance хэдүүлээ
том цагаар бол доош стерцэн гэдэг энэ бол төрөлч төрөгийн дугаар дээр бол ярьцсан. За доош стерцэн учраас одоо нэг юм их correction хөдөлгөөн буюу pull back хөдөлгөөнтэй энэ дээрээс энэ дэч үү bearish тэрнээс доош стерчих юм бол биткойн бол үргэлжлүүлээ сайхан усна амг болно. Энэ нэг дэше өсөж байгаа хооронд биткойн маань жоохон доошгоо correction хөдөлгөөн орчих боломжтой юм болоо гэж хараад байгаа. За энэ зургийг бол за энийг энэ төр арилгачихжээ. За ингээд харвал энэ маань яг доош үргэлжлүүлсэн үйл төлөв орчихсон. Одоо энэ сарын таз энэ дээр юм их спорт. За энэ маань өөрө дэш стрэд за явхтаа өөр том цагаараа нэг юм их доош өсөх магадлалтай батэр нүсч магадгүй ч ихэд дараад байгаа. За ихэд бол доминанс хэвд бол дэш өслөө гэхэд 5.59% руугаа өсч магадгүй. За энэ өөр ямар цаг гэхээр энэ нэлийн том спорт болж исэн. За энэ дахиад спорт болж исэн. Доош стрэц юм чинь одоо энэ дэргийг таацлах магадлалтай гэж харчих. За төрөө төргийн дугаар дээр коммент дээр хэлөөх. А шинжлэх ухааны гэсэн койнод хүмүүс Arbitrum, Atom, за Solana, за BNB гэсэн XRP гэсэн энэ койнодыг нэрлүүлж тедэр дээр урдны гаргасан таамагудаа нэг хараад явчихъя гэж бодож байна. За Arbitrum ягаад төсөлтэй байгаа вэ гэхээр за ихэр Ethereum-ыг бол нэлээд дагсан төсөлтэй хүмүүс бол Arbitrum дээр ажиглагдаад байгаа. Энд даа төтэр нүсэд өссөн. За одоо ингээ харвал харин за ингээ Dovin тэгэ да ихэд дандаа хайр хай хийсэн. За энд багцгийн доойг бол эвдцсэн юм байна. За эндээс хайр хай та энд магадгүй lower high усч магадгүй. За тиймээ доош урагшлаа дундах юм бол энд доойг доош эвдчих магадгүй харагдчих. За тэгтээ яг Ethereum дээр нөгөө нэг энэ доош унаад эндээс спорт авах юм бол за спорт аваад өсчих юм бол арбитрум бол яг доо хөвцөө хөвдөг үү ихдээ итермэд аваад л нэлээд ажиг үсэлтэй үл өөрчлөгдөх магадлалтай харагч. За одоо ингээд нэрхэд бол зөв дүгнүүл нэг юм ирэх үү. Тэр гэн жоох зэгцтэй явчих. За энэ нэг юм ирэх үү батэ нүссэн байна. Тэгэхээр энд орчсон импульс хөдөлгөөн маань за ийшээ төтгөд бол ойрын боломжтойг бол за нэг энэ батарейн хэгсэн цэг хүртэлх юм бол за 1.5 гэсэн лөө тэмүүлэх магадлалтай харагдана. За илүү бага цаг руу орлоо үү. За оролт ихэд бол жоохон оройтцсан л харагдана. За магадгүй эндээс дахиад нэг юмрхүү жижигэн correction хөдөлгөөн орчих юм бол доош шорт арилж жижигэн шалгаж үзэх болохоор орлоо харагдана. За атом дээр за ерхдөө бол том цагаар нь харж ясан. Том цагаар нь хараад за энэ бол иймэрхүү дэш стэг магадлалтай паттерн байна. За доо дэш стэрүүлээд bearish паттерн буюу correction хөдөлгөөн хүлээх хэрэгтэй гэж таамаглаж ясан. За тэрнээс өшөөл нэлээд тасалд үүссэн байгаа ч тийм. Тэгэхээр одоо эндээс иймэрхүү дэж хүү correction хөдөлгөөн буюу bullish паттерн зураад доороос нь ерхдөө нэлээ тосч buy хөдөлгөөн хийвэл зүгээр л үүш. За яагаад buy ерхдөө buy хийгээд байгаа гэхээр дандаа тренд маань бол дээшээ явж байгаа учраас яг шорт бол хэдүүлээ том цагийн трендийн эсрэг болчих учраас аль трендэд авах гээд илүү buy маягийн buy хөдөлгөөн хийвэл зүгрээ гэж бодож байна. За Solana дээр нэг иймэрхүү төр зурагчтай гэж хэлэгдсэн. Ерхдөө энэ дээр нэг иймэрхүү hidden shoulders маягийн pattern үүсэж байгаа юм байна. Доош стэрч юм бол за pullback бол энэ дээрс нь шорт орно гэж хаагаад энэ маань өчтөр орой ингээд ханшаар чаддаг болмас орж амжаагүй л явна да. Тэгэхээр одоо хан тавраа л тарч. За энэ юм хөө батэн үссэн байна. Та тарвал за ихэд бол яг арилж байгаа нэм боломжууд бол жоохон өнгөрцөн л харагдаж байна да. Хэдүүлээ. Жоохон хоцроо дугаар хийчихвээ. Эний доош стрэх үед нь дугаар хийжсэн бол яхаа доош уналтын хөдөлгөөнд хамгаалж болох байсан байна. Одоо үргэлжлүүлэхийг бол дахиад нэг иймэрхүү жижигхэн bearish-тэй хүлээж агаад л доош шорт арилжаанд орол зүгээр харагдаж байна да.
За BNB-ийг тань жаг хүсэлттэй байгаа. За энэ юу болоод байгаа вэ нөө? BNB дээр сая дахиад шинээр лонж бүлүүд зарлаад байгаа. За энэтэй холбоотой юм хэрэгтэй BNB-ийг эрэлт нилээ. Нэмэгдээд байгааг бүгд харж байгаа. За ингэ тарвал BNB доошоогоо нэг томохон correction хийх хэрэгтэй байна да. Нэг иймэрхүү хөдөлгөөн. BNB-ийн хавталтаж авъя гэвэл 337 орчмоос нэг арилж авъя. Дэчүү харагдаж. Тэгэхээр одоо тэрнээс нааш бол нэлээд том өсөлттэй үлгэнтэй өөрчлөгдсөн. За биткойн ерөөдөө сайд бай маяг үлгэн доошо support зоноос хариул авахгүй гэдэг нь ажиллаж байгаад үгээр арилж ан шийдвэрүүдээ гаргах юм аа. За тэр ерөөдөө бол тухай тухай бүрд нь Telegram дээр за бас Twitter дээр хавтад оруулчих. Яг одоогийн нөхцөл байдал дээр л ерөөдөө яг арилж аах. Тэрхүү алга илүү план гаргаад хүлээхэл маягтай юм байна да. За BNB бол 335 руу. За Solana-г бол Solana-г бол нэг за нэг 99 авцаа спорт ахна уу харах юм байна. За Atom-ийн хувьд бол за Atom дээр яг одоогор бол хангалттай төв үүсэх байна аа. За Arbitrum-д бол энэ батарейныхаа ихсэн зөвхөл явчих болов. Тэгэхээр нэг 1.5 орчим дээрээс Arbitrum харуул зүгээр баг. За 1.5-аас доош унах юм бол 1.2 авцаа спорт байх боломжтой байх. Ингээд шал болж ирсэн, ингээд шал. За энэ маань өөрөө ингээд үйлчилж байгаа нэлийн дэж уунаад орох бол эндээс аваад нэмэрхүү. Том цагаар арах юм бол бас нэг тэлэд дэжгүй томоохон буулж битэй нүс магтлаа. Гэтэ энэ бол нэлийн том доошо зурчлаа. Тэгэхээр арбитрум бас арай ч ингээд том унахгүй болов уу гэж таамаглаж байна. Ихэдээ бол хит доошо биш юм аа гэдэг арбитрумын 1.5 хэвцээ. Харалт тунд дэжгүй л харагдаж байна да. За иймэрхүү байна. За тэр хооронд байна. USDT Dominance маань энэ хүү coin-уудын уналт дээр дайчгүй pullback хөдөлгөөн хийх хэрэгтэй. Энэ хөдөлгөөнийг өөрөд үлээж аваад энэ маань доош оччих юм бол тэндээс л нэлийн дайчгүй buy buy хөдөлгөөн хийгээд авчвал жоох swing арилж яах боломжтой юм болов уу гэж таамаглаж байна. За энэ support zone-ыг ихэд одоо л ойр хугацаанд энэ 7 өнөختөө ямар хөө байх нь харна да. За одоо энэ хэд тэндээс support аваад байвал за босоод энэ хэд дайчгүй Ethereum энтриг харж агаад илүү лонг арилжаа хийх зорина. За ингэж тусах юм. Баярлаа. Баяртай.